Ерөөсөө Туриад үзэмжлэгээс ижил гэж үү дээ. Тэгээ ойролцоо хөмсгөлт ижилхэн. Ер нь дараагын дүрүүд уна гэсэн дүрүүд дараагийн дүр болохоос бусад дүр бол өмсгөл хувцсны хувьд ч адилхан, барилдаан дээр шавааны хувьд ч сүүлд нь байнгын Бусад улсуудын найртай төстэй. Энэ нарийн санал болж байгаа гэсэн. Хүүхдүүд манай олон шүү дээ. Барилдаан бол хөлийн эзэн дүр юм чинь авч байгаа бүх дүр Тийм хонгодууч 6 дараг тийм дууж хөлөө алдаж энэ ч харагддаг да. Сая Сонгон барилдаан дээр бас нэлээд дүр бол орж барилдаад нэг гол орсон шүү. Оо за. Бас сайн үеийн бас орж ирээ. Тэгээд бас чиний дээр л барилдаан бас болж Үнэхээр өөр ширэн зовдог манай атгах чинь шал өөр шүү дээ. Ширэн зовдог чинь бол зүгээр давхарлаж холбож дээд доороос нь нөгөө нэг одоо энэ богино ханцуух шүү дээ. Ханцуу өөдөөс сэлгийг барина уу гэхээр тэрнээс манайх Чимхэл шиг тийм. Тэр чинь зулзаа. Эхний асуудалтай хүмүүс зам.